Монголын мотоспорт үйлчлэгчсийн 55 жилийн ог тохиолдуулан Монголын мотоспортын анхны мастер Мие Гомбын нэрмж тэмцээн амжилттай болж өндөрлсөн. Энэхүү тэмцээнийг түүний 3 охин санаачлан явуулсан юм а. За сайн мэн энэхүү тэмцээний хэд тэгчэлтэй зохион байгуулж байна вэ? За анх удаа зохион байгуулж байна. Мотоспортын уг мастер Мие Гомб гэж миний аав байгаа. Энэ бол энэ хүн маань 1959 оны Хабаровскийн олон улсын тэмцээнээс Монголын мотоспортын түүхэнд анх удаа хүрэл медаль авчирсан Монголын спортын түүхэнд тэмдэглэлтэй байд юм аа. Өнөөдөр одоо аавынхаа нэрэмж тэмцээнийг 3 охин одоо ихчтэйгээ хүүхдүүдтэйгээ зохион байгуулж байгаадаа туйлын их баяртай байна. Миний аав бол анханасаа 1958 оноос эхэлж мотоспорттой амьдралаа холбож мотоциклаар уралдаж, мотоциклаар амьсгалж олон шавыг төрүүлсэн мотоспортын ууган мастер ийм хүн байсан юм аа. Тэгээд өнөөдөр аавынхаа энэ одоо мотоспортын тэмцээнийг зохион байгуулж байгаадаа би туйлын их баяртай байна. Цаашид юу нэг зохион байгуулах юм бол? Ер нь бол бодож байгаа шүү. Ямар ч байсан энэ бол уламжлалт болгоно гэж бид бодож байгаа. За баярлалаа. За баярлалаа. Энэхүү тэмцээнд оролцохоор 8 настай Эрдэнэ Нэмэхүү Дархуулын аймгаас хүрэлцэн ирсэн байсан юм аа. За сайн мэнд минь өөрийгөө танилцуулахгүй юу? Намайг Эрдэнэ Нэмэх гэдэг. 8 настай. Аа. Хаанаас ирж оролцож байгаа вэ? Дархнаас. Аа. Хит тэтгэлдээ моцикл унаж байна. 4. 4 настаас эхэлж унасан юм уу те? Аа. Ах яагаад моцикл унах болсон? Хин чамаг юу н моцикл унах гарант оруулав. Өвөө. Аа. Өвөө тамирчин юм уу? Тийм. За өвөөхөн тухай ярихгүй юу? Өвөө Монголын нөө 1-р жиргэн мастер. Тэгээд манай өвөө баасан ч өгдөг. Аха. Аха. Тэгээд ер нь хичнээн оролтоон тэмцээнээс шагнал авчив. 3. 3 тэмцээнээс тэмцээнийхээ ямар тэмцээнд орсон? Хамгийн ихэнд нөө Сүхбаатарын талбайд оролцсожсэн. Аха. Дараа нь нөө нөө хотод дотор байдаг. Но мацелгийн зам дээр оролцож байсан. Аа. Тэгээд дахиад тэрэн дээр нэг оролцгоо. Сэлэнгэд нэг оролцсон. Аа. Тэгээ байхгүй. Аа. Одоо цаашдаа ер нь мацеглараа тасралтгүй хичээл нэгсэн бодолтой байгаа юу? Тий. Бол амгийн аль сургуулийн 2-р ангид суртаг. Од цэлбэр Б байр тэгээд 3-р ангид одоо орон тэгээд 3-ын Г анги. Аа. Манай багшиг Ариун Заяа гэдэг. Аа. Тэгээ танад дарханд юу н чамаас шиг мотоциклаар хичээлдэг тийм чиний үеийн хүүхдүүд байдгүй. Байхгүй. Ганцхан чи хичээлд юм уу тий? Тий. Аа за. За баярлалаа сайн тамирчин болоорой. Баярлалаа. Тэмцээнд Оросын холбооны улсаас 4 тамирчин ирж оролцсон нь тэмцээнийг уламж сонирхолтой өрсөлдөөнтэй болгож өгсөн юм а. Тэмцээн 2 ангилаар зохиогдсон бөгөөд 85 куб сантиметрийн ангилалд 1-р байранд Баяр Магнай, 2-р байранд Мөнх Болор, 3-р байранд Оросын тамирчин Шиндан Орсон юм. Харин 125 куб сантиметрийн ангилалд 1-р байранд Халиун Болд, 2-р байранд Голушка, 3-р байранд Рузников нар Орсон юм. Тамирчид 15 минут уралцсан бөгөөд 1200 метрийн замыг тойрсон. Халиун Болд нэг тойргийг минут 27 секундын хугацаанд тойрсноро тэрхүү тэмцээний дээд амжилт байлаа.